За өнөөдрийн улс төр энэ бичлэгнээс эхэллээ. За энэ бичлэгийг үзүүлдэг учраас өчигдөр сошиал орчинд гарсан. За 12 дугаар сарын 23-ны орой дотоодын цэргийн тэг 5 дугаар ангийн алба хаагчид одоо нэгнийгээ зодож дарамтлж байгаа юм бичлэг гарсан. За үүнтэй холбоотойгоор өнөөдөр холбогдох одоо тухайн цэргийн ангийн удирдлагууд болон за дотоодын цэргийн штабын дарга гэх мэтчлийн хүмүүс мэдээлэл хийлээ. За хамгийн түрүүнд өчигдөр Батлан хамгаалахын яамны сайд Батлууд мэдээлэл хийсэн. Юу гэж хэлсэн бэхээр хууль зүйн дотоод цэргийн яамд дотоодын цэргийн анги хариалагддаг учраас Батлан хамгаалах салбартаа тийм холбоотой биш шүү гэдэг мэдээлэл хийсэн баг. За ингээ өнөөдөр өглөө хууль зүйн дотоодын цэргийн сайд холбогдох албан тушаалтнууд үүрэг өгөөд мэдээлэл хийгээд болсон процессыг одоо олон нийтэд танилцуулаа гэдэг үүрэг өгсөн байгаа. За ингээд дөнгөж томилогдоод сар гарan болж байгаа. Дотоодын цэргийн штабын дарга Чингис тэргүүтэй албан хаагчид мэдээлэл хийлээ. За ингэхдээ тухайн одоо цэргийн албан хаагчид нь нэг үеийн цэргийн албан хаагчид байсан. Тийм нэг одоо хал цэрэг нь чин цэргээ дарамтлагдаг ч юм уу те ялганы амт үзүүлдэг тийм үйл явц процесс биш байсан гэсэн ийм зүйлийг ярьсан. За тэгээд хоёрдугаар тэр зохиулсан цэргийн биеийн байдал хэвийн байгаа. Шүүх хэмнэлийг одоо төгөлд мөнгөлт хийлгэсэн байгаа гэдэг биеийн байдал хэвийн байгаа гэсэн ийм зүйлийг ярьсан. За мөн одоо цэргийн албан хаагч дотроо нэгнээ ингэж дарамтлах ч юм уу зодчнууд гэх юм бус үйлдэл байх ёсгүй гэсэн ийм зүйлийг ярьсан. Тэгээд шалгалтын ажил үргэлжлээд одоо буруутай этгээдийн тогтооно гэж. Тэгээд буруутай этгээдийн угаасаа ингээд бичлэгнээрээ зарахад ойлгомжтой байна. Гарын ард нь авахулж ягаад хоёр цэргийг ээлжлэн зохиод байгаа мó нэг цэрэг байгаа мó мэдгүй унж усаад байгаа болохоор одоо хоёр нэг үнийг сайн хаагдахгүй. Тэгээ ер нь нэг юм цэргийн одоо албанд нэг иймэрхүү дэглэлт үеийн үед л байсаар ирсэн. Үүнээс болж мөн цэргүүд амиа орлох ч юм уу. За тэгээд амь өргөдөх ийм тохиолдлууд өнгөрсөн жилүүдэд өчнөө гарсан. Тэгээ ингээ эндээс юусоо удирдлагууд нь сургамж авахгүй байна. Ингээ байх ёстой гэдэг ийм зарчимтай байдаг юм уу? Эсвэл яадаг юм байгаа. Тэгээд магадгүй тэр олон зуун цэргийг бүгдийг нь дагаж яваад хэн чадахгүй учраас ингээд боломжгүй гэдэг юм уу? Нэг иймэрхүү үл ойлгомжтой байдлаар мөн нэг хэрэг өчтөр гарлаа. За ингээд нөгөө хохирогч хүүхдээ аав нь цэргийн ангийн гадаа очиод мэдээлэл хийсэн. За тэгээд засгийн хурал дээр хүртэл яригдлаа. Засгийн газрын тэргүүн занданчдаар хууль зүйн дотоод цэргийн дэд сайдаар томилогдсон мөнх эрдэнэт үүрэг даалгавар өгсөн. Энэ хэргийг яаралтай шийдвэрл тэгээ холбогдох хүмүүст нь хатуу юм хариуцлах тооц гэсэн ийм үүргийг өгсөн байна. За тэгээд тодорхой нэгэн албан тушаалтнууд үүрэгт ажиллаа өгч магадгүй ийм төр зураг харагдчихээн. Тэгээд Чингис генерал арайч үүрэгт ажиллаа өгчихгүй бах томилогдоод сар болж байгаа. Энэ засгаас томилогдсон ийм хүн байгаа учраас тэгээд одоо тухайн цэргийн ангийн дарга маргатны хариуцлага тооцох байх юм тэгэл өнгөрөх үзээ. Тэгээд ерөн цаашдаа иймэрхүү байдал гарахгүй байх үүднээс ажиллах нь чухал гэдгийг дэд сайд мөнх эрдэнэт сануулъя. За тэгээ ингээд өнөөдөр засгийн газар ээлжид хуралдааны хийсэн. Засгийн газрын хуралдаан хилцэх асуудал маш их байгаа учраас мэдхгүй магадгүй одоо хүртэл хуралдаад байж магадгүй бах. Тэгээ мэдээлэл хийсэнгүү ганц нэг сайдууд нь гарч иж нэг нэгээрээ ингээд хэвлэл мэдээлэлд ярилцлага өглөө. Тэгээ засгийн хурлаар яригдсан нэг чухал зүйл нь нөгөө татварын багц хууль байгаа. Тэгээ энэ татварын багц хууль нь одоо хуулийн төсөлд юу гэж тусгасан бэхээр тэгээ энэ үүнтэй холбоотойгоор өнөөдөр ингээд зарим нэг сайтуудаар их инээдтэй бас юу гэхээр одоо хөдөлмөр эрхэлж бүх иргэдийн сарын 500 мянга хүртэлх орлогыг 100% хөнгөлж буцааж олгоно гэх. Тэгээ энд ингээ нөгөө хүмүүсийн тарих гацц юу үлээ чи яах вүлээ гэд. Одоо бид нөгөө нэг цалингийнхаа 500 буцаага авах юм уу яах юм юу яг юу яриад байна гэдэг ингээ ойлгомжгүй юм. Зарим нэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл ингээ сайтуудаар явж эхэлсэн. Тэгээ хүмүүс ингээ гайхаад за энэ чи юу болоод байна гэд. Тэгсэн энэ болохоор нөгөө ийм учиртай юм байна.
татврын багцуулалт багтсан юм. Нөгөө засгийн газрын тэргүүн яриад хэлсэн шүү дээ нэг нөөтийн буцаа олголтын хөвгээд. Гэсэн энэ нөгөө нэг 500 мянга хүртэлх нөөт одоо худалдаа авалтын нөөтийг нь 100% буцааж өгнө гэсэн ийм байдаг. Тэгээ 100% гэхээр одоо нөгөө нэг нөөтийн хөв чинь 10% шүү дээ. Тэгэхээр ингээд 500 мянган худалдаа авалт хийх юм бол 50 мянган буцааж авдаг ч юм уу тий. Тэгээ ингээд түүнээс дэшээ саяас дэшээ явах юм бол 10% гэдэг ч юм ингээд явах ийм нөгөө нэг татврын багцуулалт тусгагдсан юм байгаа даа. Тэгээд энэ хуулийн төсөлд өөр сонирхолтой одоо юу байна вэ гэхээр татврын нөгөө нэг өртөө байгууллагуудыг одоо ингэж байгаа шүү дээ. Шууд ингээд дансыг битүүмжлээд ингээ ямар ч үйл ажиллагаа явуулах боломжгүй болчиход байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө татвараа төлөх ингээ шаарддаг. Үүнийг болиулаад одоо дансандах юм 20%-ийг нь битүүмжлэхгүй үлдээдэг юм төсөлд тусгагдсан багтах. Тэгээ мөн одоо Улаанбаатараас орон нутагт шилжин суух иргэдэд 15 сая төгрөгийн татврын хөнгөлөлт үзүүлэх гэх мэтчлэн. За тэгээ хөдөлмөр эрхэлж байгаа бүх иргэдийн орлогын тодорхой хэмжээг одоо хүн амын орлогын татвараас хөнгөлөх ийм яваад байна. За мөн аж ахуйн нэгжүүдийн 25% татвар төлөх босхийг 10 тэрбум төгрөг болгон нэмэгдүүлж байгаа. За тэгээд одоо нөгөө нэг ингэж байгаа. 50 сая хүртэлх дүн дээр одоо ажил гүйцэтгэсэн ийм байгууллагууд татвар төлөхгүй байгаа шүү дээ. Нөөт төлөхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энийг болиулаад бүх одоо 50 сая хүртэлхөөр бүх одоо ингээд зүгээр ажил гүйцэтгэсэн байвал нөөтийн төлөвлөлт болж байгаа. Тэгэхээр бүгд нөөт төлөгч болж байна гэсэн үг шүү. Өнөөдөр ер нь энэ хууль батлагдах юм бол энэ хуулийн төсөл батлагдах юм. Тэгээд засгийн газраас энийг чуулган руу оруулахаар өнөөдөр батллаа. За тэгээд засаг дээр өөр юу яригдсан бэ гэхээр нөгөө багш эмчнэрийн цалинг нэмнэ гэд ярьсан шүү дээ. Тэгээ үнийг тогтоол болгон батллаа. Багш эмч шинжилгээ ухааны ажилтнуудын цалинг 2.9 саяд хүргэх юм тогтоолоо өнөөдөр баталж байгаа юм байна. 3 дугаарт нэг сонирхолтой зүйл нь Баян-Улгийн аймгийн 313 уул усны юм казах нэрийг Монгол нэршлэр сэргээн одоо нэрлэх юм тогтоол өргөн байхаар болсон нь улсын хурлд. Тэгээ энэ нөгөө нэг юу гэж хэлсэн шүү дээ. Өнгөрсөн жил илүү тэрний өмнөх жилчлээ нэг Баян-Улгийн аймгийн нэг хэдэн албан тушаалын алтнууд баг дээр сум нэмээд тэгснээр түүнийг нөгөө нэг казах нэрээр нэрлээд тэгээд энэ нөгөө нэг шүүх хурал энэ төр болоод эднэрийг нөгөө гин буруутай тооцож ял сонсож ирсэн эдгээр албан тушаалт. Тэгэхээр одоо нөгөө нэг эдгээр нэрнүүдийг ингээ буцаагаал одоо сэргээх юм уу яах юм. Тэгээд мөн уул ус гэдээ ороод ирсэн байна. Тэгэхээр ингээд казахаар нэрлсэн юм уул усыг Монгол нэршлэр сэргээ нэрлэх юм тогтоол өргөн барихаар болжээ засгийн газар. За тэгээд засгийн газар ингээд яг одоогоор юм дэцэдүүдийн асуудлыг хэлцэж байна гэсэн ийм одоо мэдээлэл байна. Тэгээ өнөөдөр ч ингээ хуралдаад ямар ч өнөөдөр мэдээлэл хийхгүй юм байна. Маргааш нөгөөдрөөс ч юм эсвэл өөрөө тарсныхаа араас зарим нэг сайдууд нь мэдээлэл өгөх байхаа гэж найдаж байна. За тэгсэн Улаанбаатар хотын дарга Нямбаатарыг оны шилдэг улс төрч гэх юм уу одоо тиймэрхүү шагналд нэр дэвшүүлжээ. Тэгсэн манай хүн өнөөдөр өөрөө Facebook дээр мэдээлэл өгүүлээ. За би энэ одоо нэр дэвшилт энэ одоо юунаас шагналаас өөрийнхөө нэрийг татж байна. Тэгээ урд хийх ажил их байна. Тийм учраас зарим нэг ажил нь бол амжилттай явж байгаа. Тийм учраас одоо баг намайг энэ шагналд нэр дэвшүүлсэн баха. Гэхдээ би надад хийх ажил их байна. Би энэ шагналаас нэрээ татлаа гэдэг. Нэрээ татчихлаа. Тэгээ зарим нэг нь ингээд шагнал гавьяанд дургу байд юм байна. Нэрээ татт юм байна. Тэгсэн зарим нэг улс төрчид нь шагнал одоо медаль цолонд их дуртай юм аа. За юу гэхээр нэг улсын хурлын гишүүн асан ажшаагва манлаа уяач цол авах нэ. Ингээд манлаа уяач цол олохор болсон байна. Тэгсэн нөгөө ажшаагва чи юу асан штэ. Энэ оны хавар илүү яадаг лээ гавь туйлж авсан штэ. Тэгээ гавь туйлж авчлаа. Одоо ингээ манлаа уяач авчлаа. Тэгээ цаашаага одоо юу авах юм те. Ингээд нэг юм төрийн бүх одоо шагналууд ингээл түүх гээд байгаа л юм шиг байна. Тэг ямар тач манлаа уяач нүглөө цаана одоо юу дутуу байх юм. Тэгээд юунд одоо бас өөрийнхөө CV-г өгцөн байх юм мэдэхгүй байна. Ямар тач манлаа уяач болсон
Уншиг урлан гişүүн асан ядчааг бол баяр хүргэе гэж. Тэгсэн нөгөө талд засгийн газар бас нэгэн томилгоо хийжээ. Сангийн яамны төрийн нарийн бичгийн дараагаар Баян онгорын Баяр Магна гэгч хүнийг томилох гэж байна. Тэгээ энэ хүнийг яагаад онцлоод байна вэ гэхээр энэ Баяр Магна гэж хүн хөгжлийн банкны хэрэг гарсан шүү дээ. Нэг зунжангаал зунжин хаварч намарч л шүүх хурал нь болоод өчнөө олон зуун холбогдогчтой юм шүүх хурал болоод сүлдээ хүмүүс нь ялаа аваад ингээд дууссан шүү дээ. Тэр хэрэг дээр ял авсан байхгүй юу? Яагаад ял авсан бэхээр нэг Мондулаан Трейд гэдэг нэг юм компани байдаг. Тэр компанид 2018 онд хөгжлийн банкнаас 15 тэрбум төгрөг зээлсэн. Тэгээд энэ 15 тэрбум төгрөгийнхээ 11 тэрбум гаруй төгрөгийг зориултын бусаар ашигласан гэдэг. Тэгээ ингээ хөгжлийн банкны нөгөө нэг шүүх хурал дээр хэрэг дээр ороод ирсэн байна. Энэ нөгөө зээлийн Баяр Магна гэдэг юм олгосон холбогдсон ийм хэрэг болоод тэгээ түүний нийтийн албан тушаалд томилогдох эрхийг 2 жилээр хасаад 10 сая төгрөгөөр торгох юм ял шийтгүүлсэн. Энэ бол ингээд жил чулуугүй хэрэг шүү. Гэтэл ингээд сангийн яамны төрийн нарийн бичгийн дагаар ороод ирсэн. Ингээд Баян онгорынх, Баяр Магна Баян онгорынх тэгээ өнөөдрийн засгийн газрын дэргүүн нь өөрөө Баян онгорынх. Тэгээд яг энэ Мондулаан Трейд гэдэг энэ компанийг ингээд цаашаа хөөгөөд ингээд үнэхээр судлаад ингээд явах юм бол засгийн газрын тэргүүн сангийн сайд зэргийн хүмүүсийн хамаарал бүхий ийм одоо компани руу очдог ийм жим гардаг гэж сонссон. Тэгээ яг сайн судлаагүй учраас сайн мэдгүй наа. Гэхдээ тиймэрхүү шуум явж ирсэн. Тэгээ сайн судлаад ингээд үсэх юм бол баг очиж байж магадгүй шүү гэсэн юм зүйл ярьж байгаа. Тэгэхээр наар гэрийнхэнтэй холбоотой ч юм. Тэгээ иймэрхүү томилгоо хийгдлээ. Иймэрхүү хүмүүс шагнал өглөө. Өнөөдрийн улс төр нэг ингэж өрнөлөө. Маргааш чуулган эхэлнэ. Нөгөөдөр чуулган явагдана. Тэгээ ингээ маргааш өнөөдрийн засгийн газрын одоо хэлсэн зарим нэг зүйлийг тодорхой болгох, мөн тэр дэд сайдуудын асуудал тодорхой болгох. Засгийн газар бол одоо 4-ийн үлдээгээд бусдын буцаач гэсэн юм яриад байгаа гэж сонсогдсон. Тэгээ өнөөдрийн энэ байдлыг харахад дэд сайдуудтай өөр өгöd байгаа. Дэд сайдууд нь гарч ирээд яриад байгааг харахад ерөөдөө ингээ дэд сайд дээр бат суугаад одоо бид нэг яаж чадахгүй гэсэн иймэрхүү байдалтай л байгаа юм шиг байна. Тэгээ 5 дахь чуулганаар энэ асуудал бүр хурц яригдах баха. Анхаарал хандуулсан.